Рус утрогохны ядан гэсэн этгээд бүхний ядагч цаг болсон. Гурд түүхний өмнө Монгол төмнийхэн өнгөрсөн өнөөдөр ирээдүйн өмнө хүлээх хариуцлага бидний ард байна. Хийх ажил цаалттай, хэлэх үг хаалттай, явах газар хавчигдмал, ярих хэлэх хэрэггүй зургтын ганц л суугтай тийм л нийгэмд бид амьдарч байсан. Сэтгэлд, итгэлд, зүтгэлд хонхны дууд суурайдсан сэмэрсэн итгэлийг сэргээж ирэх чөлөөгөн олсон бид. Монголд ардчилсан хувьсгал ялсны 27 жилийн ой энэ жил тохиож байна. Энэ 27 жил зөвхөн ардчилсан нам төдийгүй Монголын түүхийн эргэлтийн үе байсан гэдэгтээ маргах хүн үгүй зэн. Бидний туулж өнгөрүүлсэн он жилүүдэд алдаач байсан, оноож байсан. Гэхдээ оноо нь их байсан. Айл бүхэн машинтай болно, хүн бүр хүссэн үедээ гадаад явж чаддаг болно, хувьтай газартай, хувийн хөвшилтэй болно гэхэд хинч итгэхэргүй тийм л нийгмээс бид хамтдаа энэ нийгмийг бүтээж чадлаа. Ерэн оны цагаан морин жил түүхний хуудсанд нэгэн шинэ хуудсыг нээж хүсэл хүч хөдөлмөрөөрөө нэгдсэн ардчилсан нам анхны хурлын зарлан бүгдээрээ хэлэлцэх, шүүмжлэх, суралцах бас хүү шийдвэр гаргах түүхэн алхмуудын эхлэлийг тавьсан. Ардчилсан нам 27 жилийн түүхийг бүтээжээ. Ардчлалтай зэрэгдсэн төрсөн хүүхдүүд айлгэрийн тэргүн үр хүүхдүүдийн ээж болсон байна. Үний амьдралдж, нийгмийн хувьсалдж 27 жил гэдэг багагүй хугацаа билээ. Үгээ хэлэх, эвлэлтэн нэгдэх, бодлогон тодорхойлох, их ажилд бүх нийтээрэн оролцох эрх, ирээдүйнхэн төлөө, үүр хариуцлагынхан төлөө намийнхан хурлуудыг зохион байгуулсаар 8 дахь их хурлаа зохион байгууллаа. Өр хүүхэдтэй гэгэн сайхан ирээдүйг бий болгохын төлөө тэмцсэн морин жилийн хувьсгалын чиг үүрэг хазааж алдар нэр ашиг сонирхол хөөгчд намаар олширч жирийн гişүүдийг нэр хүндэд хүргэх бүр болгон ашиглаж ардчлал үнэт зүйлийн гээж аврал ирэн гарц хайх энэ үед ардчилсан нам шинчлэгдэж эхэллээ. Ахин зөв зам руугаа орох эхлэл тавигдлаа. Намийнхаа даргаыг бүх гişүүдээрээ сонгодог боллоо. Үгээ хэлж, үзэл бодлоо илэрхийлж 21 аймаг 9 дүүргийн гişүүдтэйгээ уулзаж сонголтыг тэдний гарт өглөө. Гişүүд ч сонголтоо хийлээ. Бүх гişүүд сонголтоо хийж бүтээн байгуулалт, бүтэц өөрчлөлт шинчиллийг хамтдаа эхлүүллээ. Монгол энэ хурлаанд намайг дэмжиж, миний бүрэн үтрийг дэмжиж надад саналаа өгсөн, нийтлэл ажилласан эн сунгаад идэвхтэй оролцсон 85,000 журмын андуудаа намын нийт гişүүдэд баярлаж нөлөгснөө мөн илэрхийлье. Бид өнөөдөр түүхэн шалгуурын өмнө ирчээд байна. Бидний өмнө өнөөдөр Монголын арчлыг цааш нь дэлхийн арчлын төлөө айлгуудаа нийлүүлж очих бүгэн арьслах болгооч. Бид Монголын улс төрийн шинжлэх ухааны зүйсний төр шалгуурын бас илчээд байна. Бид өнөөдөр арчлын намыг Монголын хөгжлийн бодлыг тодорхойлж, Монголын улс төрийн хүчилтгч, тэргүүлж улс төрийн хүчин болох хэлбэрээр ажиллах бүгэн арьслах юм илчээд байна. Энэ цаг үе бол та бүхэнд түүхэн цаг үеэс гадна бидний бүх үүр хариуцлагаа гэдэгт онцлж хэлмээр байна. Хэдхэн хүн ярилцаж, хэсэгхэн хүмүүс наймаалцаж, нам төлөөлж, ерөнхийлөгчд нэр дэвшигчийг сонгодог байсан бол шинчлэгдэж байгаа ардчилсан нам шударга ёсыг гişүүддээ харууллаа. Намын гişүүд сонголтоо хийлээ. 8 дугаар их хурлаар төлөөлөгчд батллаа. Ардчилсан нам шинчлэгдэж, залуустан нээлттэй, эмэгтэйчүүдэд ээлтэй нам боллоо. Намда ротац хийлээ.
үндэсний зөвлөлийн хороо байсан цөөхөн хэдэн бүлэг хүмүүсийг сольж, үндэсний бодлогын хороо болгож, олон гишүүдийн төлөөлөл болголоо. Залуучууд, эмэгтэйчүүд, чөлөөт суудлуудын квотыг олгосноор намд шин залуу ирч хүчтэй шинчилхийг хүссэн хөмбөр оролцох эрхийг нээсэн юм. Монгол орон даяар 21 аймаг 9 дүүрэг 330 сумдаас үндэсний бодлогын хороо аймаг дүүргүүдийн намдын хороодын гишүүдэд сонгосон юм. Бүх гишүүдээс нь сонгогдсон намын дарга 21 аймаг 9 дүүргийн намын хороодын өргөтгсөн хуралдаанд оролцож аймаг сумдын намын дарга аймаг дүүргийн намын хороодын гишүүний эрхийг батламжилж тамга тэмдгийн гард уусан. Харин үндэсний бодлогын хорооны 380 гишүүнээ 80 дугаар их хурлд сандлын эрхтэй оролцож байгаа 1078 гишүүдэрийн батламжилсан юм. Намын санал асуулгад олонхын сандлыг авсан Халт Магн Батулгыг батламжилхаар нууц санал хураалт явуулахад 96.3% санал авч Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд ардчилсан намаас нэр дэвшгээр боллоо. Энэхүү гишүүн төвтэй бодлогын нам болохоор өөрчлөлт шинжилтийг хийж байгаа ардчилсан намын гишүүд бүтээлж, хөдөлмөрч, шудраг, зангарагтай ерөнхийлөгчийг хүсч байна. Бүх гишүүдээс намын даргаа сонгосон аван бүх гишүүдээс 2017 оны Монгол улсын ерөнхийлөгч нэр дэвшүүнээ бас тодрууллаа. Энэ нь бол юу гэж янахээр бүх одоо ард түмнэрээ сонгогддог гэдэг шиг ардчилсан намын одоо гишүүдээс энд одоо удирдах ажлуудаа сонгож байгаа гэсэн. Энэ улс төрийн намуудын хувьд бол анх удаага хийгдэж байгаа юм, том шинчлэл юм аа. Манай Монголын улс төрийн намууч гэсэн энэ ардчилсан намын шинчлэлийг тагж бүрдүүлэх байхаа гэж бодож байна. Монгол улсын ерөнхийлөгчд нэр дэвшиж байгаа Халт Магн Батулгын мөрийн хөтөлбөрийг хамтаараа ярилцаж, бүгдээрээ хэлэлцэж, санаа бодлоо тусгаж Монгол улсад хэрэгжих мөрийн хөтөлбөрөө баталлаа. Бүргэдийн хараа цуцаагүй их хорн маань ардчлалтай байхад, бүрэлдсэн Монгол улс бүх ард түмэн маань итгэлтэй байхад, эдэр залуухан ардчлал их хорн эгэл түмэндээ ойр байхад, ирээдүй хийгээд одоогийн тогтолцоог өөрчлөх боломж бидэнд байна. Алтан үеэс нь суралцж, дунд үеийн хөгжүүлж, алаг дэлхийн дайд Монгол цэнхэр тэм байна. Өвсгөл ин хязгаараас өмнөний гой хүртэл, хүйтний ориглоос дорнын тал хүртэл ардчлалд шинчилэл өөрчлөлт хийгдэж байна.